Боломжийг олж харан зөв цагт сайн үдэл хийх нь амжилт авчирдаг. Өөрийн бизнесээ доктортой өргөжлүүлж илүү ихээр өргөжин дэлхийг зорж буй таны төслийг Капитрон банк санхүүжүүлнэ. Үнэт цаг ихтэй хэн нэх төлбөрийн уян хатан нөхцөлтэй бизнесийн зээлийг санал болгож байна. Баялаг үтээгч таны шийдвэр амжилт болж биелэлээ олох тэр баяр төмчийг бид хамтдаа тэмдэглэх болно. Амжилттай бизнес бүрийн ард Капитрон банк. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч амжилт бүхний ард Капитрон банк. Мэдлэг оюуны хөгжил нь үйлдвэрлэл эдийн засгаа хөгжүүлж, сэргэж хөгжсөн үйлдвэрлэл эдийн засаг нь оюуны салбараа буцаан тэтгэх харилцан хөшүүргийн тогтолцоог бий болгох хэрэгтэй. САУСГОБИСЭНДС энэ бол Монгол улсыг урагшин дахиулж, үндэсний брендийг дэлхийд гайхуулах хөгжлийн нэг гарц. САУСГОБИСЭНДС нь Торонто болон Хонконгийн хөрөнгийн биржид бүртгэлтэй олон улсын компани. Газар зүйн байрлалын хувьд хятад улстай хамгийн ор стратегийн ач холбогдол бүхий байршилтай нүүрсний ордыг эзэмшдэг нүүрс үйлдвэрлэгч, ханган нийлүүлэгч компани маа. Тэмүүлэл таныг хөтлөн Урагшаа Монгол төсөл. Сайн байна уу? Сэтгүүлч байгаль. Сайн байна уу? Мөнх бат. Оюу толгой манай компаниг хөдөлгөж авсан. Бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ зах зээл дээр гаргадаг тийм. Маш их сайн чанарын нүүрс гэж одоо бараг дэлхийд 3-т ордог. Нүүрсний зах зээл Монгол улсынх бол ерөн зөвхөн л хятад улсаас хамааралтай. Монгол улсад нэмэн үртэг шингэсэн ийм одоо бүтээгдэхүүн болж гаднаа л гэсэн. Таны хувьд яг энэ салбарт, уул уурхайн салбарт хамгийн хүчтэй тоглогч байхын тулд баримтлагдаг дүрм юу вэ? Монгол улсынхаа одоо нүүрсийг экспортонд гаргаад нийгмийн хариуцлагын өрөөнд ажилтаа орлоготой ажилчтай байлгана гэдэг бол маш их өндөр хариуцлага. Тэгэхээр Монгол улсын хувьд бол дэлхийн нүүрсний зах зээл дээр одоо том тоглогч байя гэх юм бол ерөөсөө л өрсөлдөх чадвараа сайжруулах хэрэгтэй гэж боддог. Өрсөлдөх чадвар сайжирна гэдэг нь юу гэж нэхэр зэрэг ажилтнад нь мэрэгсэн байх хэрэгтэй. Чанартай нүүрсийг одоо хятадын одоо зах зээл дээр гаргаж тэр одоо зах зээлийг эзлэх ийм л одоо зорилгын төлөө ажиллах ёстой. SGS компанийн хувьд гэх юм бол яг олон улсын компани байгаа шүү дээ. Тийм олон улсын жишгээр үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгэхээр компани засаглаа та бас бидэнд танилцуулбал ер нь бол Монголд маш олон мэдээж салбарын одоо компаниуд үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр бас тэдгээр хүмүүс бас олон улсын жишгийн дагуу үйл ажиллагаа явуулах юм бас Монголын одоо зах зээл бас нэмэгдэх юм шиг миний хувьд санагддаг. Манай компани бол одоо 2006 онд байгуулагдсан. Хонконг, Торонтодоор одоо хөрөнгийн биржид бүртгэлтэй ийм паблик гэж ярьдаг одоо нээлттэй ийм компани байгаа. Ер нь бол одоо хувийн компани, паблик компани буюу одоо нээлттэй компани ялгаа нь юу гэхээр зэрэг нээлттэй компанийн хувьд бол хувьцаа эзэмшигчдийнхаа өмнө бол одоо хариуцлага хүлээдэг. Нэгдүгээрт бол энэ компанийн үйл ажиллагаа бол тунгалаг ойлгомжтой байх ёстой. Хоёрдугаарт бол одоо ил тод байх ёстой. За 3 дугаарт бол одоо энэ хавцаа эзэмшигчдийнхаа өмнө бид нэр хариуцлага хүлээх ёстой. Энэ хариуцлага хүлээж яах гэдэг маань юу гэхээр зэрэг энэ компаниас гарч байгаа нэг төгрөг юун зарцуулагдж байгаа юм бэ гэдг нь хөрөнгийн бирж дээр бол одоо улирал болгон тайлан гардаг. Санхүүгийн тайлангаа бид нэр гаргадаг. Дээр нь үйл ажиллагааны тайлангаа гаргадаг. Жил болгон одоо аудитээр одоо шалгагддаг. Тэгэхээр зэрэг хувийн компанийн хувьд бол нэг л хүн эзэмшдэг. Тэр хүн тэр компанидаа одоо юу хийж яаж одоо ажиллах тэр хүний л ирэх. Нээлттэй компанийн хувьд бол бид нэр хувь эзэмшдэг. Одоо төлөөлөн удирдах зөвлөлөөс юм уу толгой компаниас томилогдож байгаа удирдлагууд ажилдаг. Тэр удирдлагуудын тавигдж байгаа шаардлага юу гэхээр зэрэг ерөөсөө тань энэ компанид оруулсан хөрөнгө оруулалтыг юунд зарцуулж байгаа гэдгийг тодорхой ил одоо хувьцаа эзэмшиг дээр нь одоо бүх одоо дэлхийн ард түмэнд нээлттэй байж байгаа байхгүй юу. Тэр утгаараа одоо бид нэр бас их өндөр хариуцлага хүлээж ажилдаг. Манай компанийн удирдлагууд бол маш их үүрэг хариуцлага хүлээж ажилдаг. Энэ хувьцаа эзэмшигчдийн өмнө одоо тодорхой хариуцлага хүлээж байгаа учраас тэрийг одоо үр дүнтэй
үр ашигтай ажиллах ийм л зорилготой ажилладаг ийм компани засаглал. Овоотын толгой нүүрсний олборлолт яг хамгийн анх хэдэн онд эхлээд тэгээд танах хизээ яг нүүрсээ экспортлж эхэлсэн юм бэ? За манай компани бол 2006 онд байгуулагдсан. Хайгуулын ажлаа 5, 6, 7, 8 онуудад хийсэн. Ингээд 2008 оноос олборлож экспортод гаргасан байгаа. Тэгэхээр нүүрсний үйлдвэрлэлийн процесс нь өөрөө их чухал. Одоо нүүрсийг чинь шууд ухаад авчдаг. Эхний ээлжинд бол хөрсөө хуулдаг. Хөрс уулсны дараа нүүрс гарч ирнэ. Нүүрс чинь зарим давхар дээр одоо чулуу хөрс мөрстэйгөө холилдсон байдаг. Тэгээ тэрийг одоо бид нэр бас жижиг экскаваторыг ялгаж гаргаж ирээд тэгээ нүүрсээ дампан дээр ачаад тэгээд одоо сток ойл буюу агуулгах дээр гаргаж ирж байгаа. Агуулгах дээр гаргаж ирээд ахаад нүүрсээ шигшин. Энэ одоо A, B, F нүүрсээр ингээд шигшиж гаргаж байгаа. Тэгээд ингээд эцсийн бүтээгдэхүүнээ хаваалж юун дээр агуулгах дээрээ тавиад тэгээд A, B нүүрс авах юм бол A-гийн зарна, B-гийн зарна, F-ийн зардаг байхгүй. Хятадын энэ тавьж байгаа шаардлагын дагуу чанартай нүүрс экспорт нь гаргах хэрэгтэй. Тэгэхин тулд угаах үйлдвэрийг байгуулах хэрэгтэй. Манай компани угаах үйлдвэр бариад энэ одоо 12 сард ашиглалтанд оруулах гэж байна. За wash field гэдгийг бид нэр бол одоо нөгөө угаах үйлдвэр дээр ашиглаж угаах үйлдвэрээ баяжууд цэвэрлж B одоо A нүүрс болгох юм боломжтой. Ийм процессор ер нь явдаг. Тэгэхээр Урагшаа маань одоо компани маань 3 төсөл хэрэгжүүлж байгаа. Нэгдүгээр төсөл нь бол одоо аваад Урагшааны төсөл одоо бид 2008 оноос олборлолт хийж байна. За сүмбрийн орд байна. Дээр нь заг сууж. Сүмбрийн орд нь манайхаас одоо яг энэ аваад Урагшаагаас 9 км-ийн зайтай. Заг сууж нь бол Баянтлаа 3 төслийн залгаа ийм одоо орд байгаа. Нийтдээ компани бол 789 сая тонн нүүрсийн нөөцтэй энэ эд соёлын зөвлөл Канадын Ranger гэдэг компаниудаар тодорхойлогдсон нөөцтэй гэсэн үг. Бид нэр одоохондоо бол ганцхан л төслөө хэрэгжүүлж байна. Цаашдаа бас нүүрсний зах зээл сайжраад илүү одоо худалдан авалт сайжрах юм бол нөгөө ордоо ашиглаж эхэлнэ гэж бодож байна. Хүний нөөцийн менежмент тал дээр ерөөхдөө яаж анхаарч ажиллаж байна. За мөн мэдээж бас хүнд нөхцөлд бас ажилчдаас ажилдаг тэр тал дээр бас хөдөлмөрийн аюулгүй байдал тал дээр яаж анхаардаг вэ? Нүүрсний одоо зах зээлээс хамаарат одоо юу гэдгийг ажилчдын ажиллах доктортой байх энэ ажиллагаа маш их одоо шалтгаалдаг. Тэгэхээр ажилчдын маань одоо ажил орлоготой, цалинтай, ажлын байртай байх тал дээр компани маш их анхаарч ажилладаг. Нээлттэй компани учраас ажилчид маш их өндөр шаардлага тавьдаг. Өнөөдөр гэхэд бид нэр одоо авилгалын эсрэг тий ашиг сонирхлын эсрэг бидний ажлын одоо чиглэл юу юм бэ? Шинээр ажиллаж байгаа ажилчид бол манад заавал гарын үсэг зурж ордог. Одоо энэ ажлыг хийхдээ ямар нэгэн эдийн засгийн одоо ашиг сонирхолгүй тий авилгалаас гадуур байна. Ямар нэгэн албан тушаалаа оруулан ашиглахгүй гээд одоо ингээд тодорхой ийм одоо дүрм журмыг одоо танилцуулсны үндсэн дээр одоо бид нэр ажилд авдаг. За аюулгүй ажиллагааны хувьд бол зайлшгүй уул уурхай бол аюулгүй ажиллагаа 1 номер гэж үүдэг. Манай компани аюулгүй ажиллагаа 1 номер гэдэг зарчмыг баримталдаг. Тийм учраас орж байгаа ажилтан болгон тухайн техникийг ашиглахдаа хэрэглэхдээ заавал одоо аюулгүй ажиллагааны дүрмээ ахиж уншаад тэгээд одоо ажилдаа ордог. За тухайн одоо техник дээр ээлж солигдоод ажиллаж байхад бол аюулгүй ажиллагааны дүрмээ заавал танилцуулдаг. Дахин хичнээн сурцсан ч байсан ахиж шинээр орж байгаа ажилчдад ингээд бүгд бүтэн одоо дүрм журмаа уншуулад одоо гараа үсгэж урьж байгаа ч гэсэн бид нэр байнгын сургалт хийдэг. Монголын одоо том компаниуд манай аюулгүй ажиллагаа яаж хангаж байгаа туршиж очиж үздэг. Дээр нь одоо уул уурхайн компаниуд ирж үздэг. Яаж одоо аюулгүй ажиллагааг хангаж ажилладаг юм бэ? Энэ дурслагаас суралцуулаач гэж одоо ингэж ажилладаг. Бид нэр энэ тал дээр бас тодорхой дэвшил хийж ажиллаж байгаа. Ийм өндөр шаардлага тавьдаг.
Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч, амжилт бүхний ард Капитрон банк. Монгол улсад стратегийн ач холбогдол бүхий 49 уурхай идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. 2016 онд Монгол улс 35 сая 96.5 мянган тонн нүүрс олборлож, 33 сая 831.7 мянган тонныг борлуулснаас 25 сая 809.3 мянган тонн нүүрс экспортод гаргажээ. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад олборлолт 146.4%, борлуулалт 152.9%, экспорт 178.4% болж өссөн үзүүлэлттэй байна. Тэр яг одоо энэ овоо толгойн уурхай макетын хэсэг дээр ирсэн байна шүү дээ. Нэг сонирхолтой харагдаж байна. Тэгээд танай компанийн хувьд гэх юм бол хамгийн анх уурхай хаалтын төлөвлөгөөгөөс Монголдо боловсруулсан байгаа. Уурхай хаалтын төлөвлөгөө гэхээр маш сонирхолтой санагдаж байна л да. Та энийгээ бидэнд тайлбарлаж өгөөч. Тэгэхээр зэрэг аливаа уурхай бол одоо ингээд хаагддаг. Нөөцөөс шалтгаалаад. Тэгэхээр манай компани бол одоо 3 төсөл хэрэгжүүлдэг. Нэгдүгээрт нь бол одоо овоо толгойн уурхай гэдэг энэ төсөл байна. Хоёрдугаарт нь сүмбрийн орд гэж байна. Гуравдугаарт нь загс үйл. Тэр ордуудаа бид нар ашиглаж эхлэв. Зөвхөн энэ орд нь маань 380 сая тонны одоо нөөцтэй. Нийтдээ компани бол 786 сая тонны нөөцтэй ийм компани байна. Нөөцний. Үндсэндээ бол жилд нэг 7 сая гаргалаа гэхэд бол 70 жилийн хугацаа зарцуулна гэдэг чинь ойролцоогоор. Тэгэхээр зэрэг Монгол улсын байгаль орчны яам, Монгол улсын уул уурхай яамны одоо хууль дүрмээрээ бол хаалтын төлөвлөгөө гэж заавал хийх ёстой. Уурхаанууд. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд манай компани анх удаага энэ жил хаалтын төлөвлөгөө хийсэн. Тэгэхээр хаалтын төлөвлөгөө гэдэг нь юу хэлж байгаа гэхээр зэрэг энэ одоо ордон ашигла дуусаад хаагаад явхад энэ байгаль орчин чинь ямар байдалтай байх юм бэ? Юу хийж, юунд одоо зориулагдах юм бэ? Энэ газар одоо ингээд ухцсан хонхоргоороо үлдэх юм уу гэдэг ийм асуудал одоо дэлхийд даяараа яригддаг. Ер нь дэлхийд даяар уурхайн хаалтын төлөвлөгөө бол бас одоо энэ байгаль орчныг ээлтэй байлгах, буцаад нөхөн сэргээх ийм одоо зорилготой хаалтын төлөвлөгөө дэлхийд даяараа хийдэг. Монгол улсын хэмжээнд бол хууль нь гараагүй ч гэсэн манай компани уурхайн хаалтын төлөвлөгөөгөө боловсруулад, батлуулаад байгаль орчны яамд хүлээлгэж өгсөн. Энэ одоо нөөц дуусаад бид нэр уурхайгаа орон нутагт хүлээлгэж өгөхөд бол энэ одоо ухсан газар маань одоо нуур болж шууд аялал жуулчлалын чиглэлээр ажиллаулах. Бид нар өөрийнхөө онгоцны одоо талбай, энэ байр орчноо бол орон нутагт хүлээлгэж өгнө. Ингэснээрээ бол энэ Өмнө Гой аймгийн 3 тэс сумын одоо энэ овоот уурхай бол нөхөн сэргээлт хийсэн аялал жуулчлалын ийм цэг болох юм аа. Энэ төлөвлөгөө маань бол одоо 60 жилд хэрэгжих. Тэгэхээр зэрэг энэ 60 жилийн хугацаанд энэ одоо нөхөн сэргээлтээ хийхэд жил болгон хэдэн төгрөг зарцуулах юм бэ гэдэг тооцоо гарч байгаа. Тэгжээж 60 жилийн дараа одоо энэ бүх одоо байгалийн тогтцоо тэр хэвээр нь хүлээлгэж өгнө гэсэн юм зорилготой. Олон хөгжүүлээд аялал салбараас нэмэгдүүлээд ингээд хүлээлгэж өгнө л гэсэн юм зорилготой хийж байгаа ажил байна. Биологийн нөхөн сэргээлт 5286-га газар нутагт. Техникийн нөхөн сэргээлт 91.7-га газар нутагт. Илбүр байгаль орчны менежментийн төлөвлөгөөг боловсруулан хэрэгжүүлдэг. Байгаль хамгаалах үйл ажиллагаанд 5 тэрбум 857 сая төгрөгийг зарцуулсан байна. Мөн сөрөг нөлөөллөөс урьдчилан сэргийлэн үйл ажиллагаагаа явуулж байна. SGS компани нийгмийн харилцааны хүрээнд ямар үйл ажиллагааг бас зохион байгуулж байгаа эсвэл үед бас өнгөрсөн жил 10 жилийнхаа ойг хийсэн байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр компани байгуулагдаад 10 жил болсон. Нийгмийн хариуцлагын хүрээнд бол манай компани бол нийтдээ 9 тэрбум төгрөгийг бол одоо зарцуулаад байна. Энэ бол бага тоо биш. Бид нэр одоо жил болгон одоо 20 оюутны тэтгэлгийг дааж суралцуулж байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол оюутны тэтгэлийн хөтөлбөрийн хүрээнд өнөөдрийн байдлаар 240 гаруй одоо оюутан хамрагдчихад байна. Эднэрийн одоо залуучууд маань өнөөдөр далан задаад, ноён, сэврээ 3 дэс суманд одоо санхүүгийн дараа нийгмийн ажилтан дарга хийгээ явж байна. Нутагтаа очиод ажиллаж байна. Энэ бол одоо бидний хэрэгжүүлж байгаа төсөл бол
бас амжилттай болж байна гэж ингэж бодож байгаа. За дээр нь бид нэр сумдынхаа эмнэлэг боловсролд маш их анхаардаг. Энэ 3 сумын сурагчдын дундах англи хэлний олимпиад, за спортын спартакиадыг жил болгон зохион байгуулж уламжлалтай байгаа. За дээр нь бид нэр эрүүл мэндийн салбар 3 дэс сумын эмнэлгийг одоо бүрэн тохижуулсан, тоног төхөөрөмжөөр хангаж ирсэн. Дээр нь 3 дэсийн иргэд одоо юу гэдэг аймгийн төврүүд очиж төрж исэн бол одоо сумандаа төрдөг болсон. Бид нар дэдвэрэн одоо эмэгтэйчүүдийн төрөх одоо ор бүх тоног хэрэглэлийг авч өгсөн. Дээр нь компани 7 хоног болгон онгоцоор ажилчдаа зүйдэг. Тэрнээс гадна одоо яаралтай одоо хагалгаанд орох гэж байгаа сумдын одоо иргэдийг бид нэр онгоцоор зүйдэг. Энэ маань бас өдөр оруулж байгаа хувь нэмэр гэж бодож байгаа. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч, амжилт бүхний ард Капитрон банк. Манайх мэдээж далаад гарцгүй орон. Тэгэхээр төмөр замынхаа асуудлыг шийдчих хамгийн нэн тэргуунд хийх асуудал юм болов гэж бас бодлоо. Энэ тал дээр яг яагаад энэ дээр ингээд ажил хэрэг болгоод ордгоо болоо төр зэгтэр ингээд мэдээж ингээд саналаа оруулж илээсэн мэлгүй ямар хариуг өгдөг вэ? За манай компанийн хувьд бол тийм зам тээвэр мэвэр юу гэдгийг төмөр замын тийм ямар ч асуудал байхгүй. Манайх өөрөө 43 км учраас хүн даацсан зам тавьчих учраас манад бол ямар ч асуудал байхгүй. Ядаж ямар ч асуудалгүй гарах гэж байна. За зүгээр манай компанийн хувьд одоо 3 дахь чорн руу юу гэдэг Япон, Турк руу би хэллээ шүү дээ. Тэр авъя гэд. Тэгэхээр зэрэг хамгийн асуудалтай юм тэр Хятад улсын дамжин өнгөрүүлэлтээр л байгаа. Тийм. Зүгээр манай одоо юу гэдэг бусад одоо орд 5-7 ордын нүүрсийг одоо бусад 3 дахь чоронд зарыг 5-7 өөрөө нүүрсээ одоо илүү үр ашигтай зарыг гэх юм бол төмөр замд тавих хэрэгтэй. Энэ том зах зээл. Энэ хоёр орны том зах зээл чинь ерөөсөө яроолгүй шуудаа л гэсэн. Бид нэр ингээд нэг юм тусаагаад хийхэд Монгол улс эдийн засаг сэргэх үнэн боломж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг бид нэр Монгол улсын энэ эдийн засгийг хөгжүүлэх гэх юм бол ерөөсөө л энэ хоёр улсынхаа зах зээл рүү чөлөөтэй одоо юмаа зарж идэг, чөлөөтэй хөдөлтаалж идэг ийм л юм руу орж байгаа юм бол ямар ч асуудал байхгүй. Зүгээр ганцхан жишээл одоо өөрийнхөө нүүрсний салбар дээр аваад үзэхэд 80 сая тонн нүүрс одоо экспортод гаргацсан байхад Монгол улсын эдийн засаг шууд өснө. Өнгөрсөн жил бид нэр Монгол улс 25 сая тонн нүүрс Хятад экспортод гаргасан. Тэгэхэд үүн одоо 2016 оны 9 сард эхлэнгууд 25 сая тонн нүүрс гаргахад 5% эдийн засаг өсөж байгаа байхгүй юу? 80 сая тонн нүүрс гаргах бол хэдэн хувь өсөх вэ гэж боддоо. Тэгэхээр манай эдийн засаг бол зүгээр жижигхэн эдийн засаг нэг ийм жижиг юунаас л ингээл хамаарал өсөж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нэр энийг 2.5 сая хүнийг одоо ажилтаа орлоготой амьдралтай байлгах ямар ч асуудал байхгүй. Ханган нийлүүлэлт хийж байгаа 240 компани ажилтаа орлоготой байна гэсэн үг байхгүй юу? Би бол нүүрсийг ингээд иргэн хүний хувьд алт гэж хардаг байна. Дэлхийн түвшинд төрж ийнэ л гэж би бол өөрөө ойлгож байгаа. Ер нь манай компанийн хүчин чадал бол дийлд одоо 9 сая тонн нүүрс экспортод гаргах ийм одоо хүчин чадалтай компани байгаа. Техник хэрэгслийн хувьд бол дэлхийн одоо нүүрс олборлогч компаниуд хэрэгэлдэг техникийг бол одоо манай компани эзэмшиж байна. Энэгээр одоо бид нэр бас бахархдаг. Энэ одоо дэлхийн одоо энэ хүчирхэг одоо том техникүүдийг Монгол ажилчид, Монгол залуучууд жолоодод, Монгол залуучууд засварын хийгээд явж байгаа гэдэг маань Монгол улсын одоо залуучууд өнөөдөр дэлхийн түвшинд хүрсэн техникийг засаж тэрийг жолоодож явж байгаа гэдэг бол одоо маш их дэлхийн түвшинд төрж ийнэ л гэж би бол өөрөө ойлгож байгаа. Би энэ Монгол залуучуудаараа бахархдаг. Энэ одоо залуучуудыг тэр дундаа Өмнөгов аймгийн одоо 3 сумын одоо 4 сумын иргэд ажиллаж байна те компани 467 ажилчдын 55% нь одоо ноён сэврээ 3 тис 70 задгтын одоо залуучууд маань ажиллана. Тэр залуучууд маань өнөөдөр дэлхийн жишгт төрсэн техникийг жолоодж ийн гэдэг чинь засварлаж ийн гэдэг чинь бол одоо дэлхийн жишгт төрж ийнэ л гэж би ойлгож байгаа.
Тэгэхээр зэрэг өнөөдрийн одоо дэлхийн хөгжлийн одоо нүүрс олборлолтын үйлдвэрлэлийн энэ технологийн шинжилгэлийн энэ одоо 90 үед одоо Монгол залуучууд ингэж одоо мөр зэрэгцэн ажиллаж байгаа нь одоо бас бахархалтай юм аа л гэж ингэж бодож байгаа. САУСГОБИСЭНДС нь өөрийн үндсэн орд болох овоо толгой нүүрс олборлож, хариуцлагатай эдийн засгийн өсөлт, хүрээлэн буй орчин, хүний нөөц, нийгэм гэсэн нийгмийн хариуцлагынхаа 4 асуудлын хүрээнд 11 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж, Монгол улсын хөгжил цэцгэлтэнд хувь нэмрээ оруулж байна. Монгол нүүрсийг дэлхийн нүүрс болгохын тулд танай компани хамгийн том зорж байгаа зорилт юу вэ? Хамгийн нэгдүгээрт бол Монгол улс бол хятадын зах зээлд бол тодорхой байр суурийг эзлэх ёстой. Хятадын нүүрсний зах зээл дээр. Тэхийн тулд бид нэр одоо өрсөлдөх чадвараа сайжруулах ёстой. Хоёрдугаарт нүүрсний чанараа сайжруулах ёстой. Тийм учраас одоо шинэ технологи, угаах үйлдвэр, ийм юмнуудыг бид нэр хийж байна. Ер нь Монгол нүүрс гэдэг брендийг хийхин тулд бол Монголын нүүрс зааж, Монголын нүүрсний компаниуд хамтраад ерөөсөө л энэ Монголын өөрөө баялаг нь нөрөө одоо зөв 5-7 нүүрсийг хийж штэ энэ цэвэр коксч нүүрс чинь дэлхий дээр алдартай болчиход байна штэ. Энэ Монголын энэ нүүрсийг л энэ чинь брэнд гэсэн үг л гэж ойлгоод байгаа штэ. Тэгэхээр баяжуулаагүй тэр одоо брэнд нүүрсээ л дэлхийд одоо өнлүүлэх ажлыг бол бүх талаас нь л хийх ёстой л гэж бодож байна. Тийм ч учраас бид нэр одоо энэ байгаль орчны нөхөн сэргээл, байгаль орчны одоо төлөвлөлт энэ дээр бол одоо манай одоо компани хувьд бол ямар нэгэн тэнд тоосчилж байдгүй, ямар нэгэн одоо газрын бохирдол байдгүй. Яагаад тэгэхээр зэрэг 43 км бид нэр хүнд таацсан Монгол улстай анх удаага одоо энэ зам тавьсан. Энэ ч гэсэн одоо дэлхийн жишгт төрсэн ийм одоо байгаль дээлтэй, байгаль эко ийм одоо нүүрсийн үйл ажиллагаа явуулж, үйлдвэрлэл явуулж байна л гэж бид ойлгож байна. Боломжийг олж харан зөв цагт сайн үдэл хийх нь амжилт авчирдаг. Өөрийн бизнесээ доктортой өргөжлүүлж илүү ихээр өргөжин дэлхийг зорж буй таны төслийг Капитрон банк санхүүжүүлнэ. Үнэт цаг ихтэй хэмнэх төлбөрийн уян хатан нөхцөлтэй бизнесийн зээлийг санал болгож байна. Баялаг үтээгч таны шийдвэр амжилт болж биелэлээ олох тэр баяр төмчийг бид хамтдаа тэмдэглэх болно. Амжилттай бизнес бүрийн ард Капитрон банк.